хөдөс, дайлан бөмсдөг, үр хүүхдээ нэхийд өлгийддэг, номон торгоор баримтгалж, бурхан дээрэн зардаг, Монгол түмнийн заншил, агва гайхамшиг. Мөндөд үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Тань мэдхүн Plastelviz интерномын дэлгүүртэй хамтран номын өргөн нэвтрүүлгийг үзэгчтэй бүхэндээ цуглаар хүргэх болно. Манай өнөөдрийн анхны зочноор Эрих Фромийн Хайрлах хурлаг номын орчуулагч Баяр Цэцэг оролцож байна. Энэ хүн ном бол анх 4-р сарын 3-нд худалдаанд гарснаас хойш өнөөдрийн хүртэл интерномын дэлгүүрт хамгийн өндөр орлуулттай, шилдэг орлуулттай байгаа номоор шалгараад байгаа юм аа. Тэгэхээр өдрийн энэ өдрийн мэндийг хүргэе үрд чинь юуны өмнө. За тэгээд ягаад Эрих Фромийн энэ хайрлах урлаг номыг орчуулахар болов? Энэ номыг ягаад орчуулах болсон бэ гэхэлэр нэгдүгээр нь бол Эрих Фромийн одоо өмнөх үгэн дээр нь ч юм байгаа. Энэ ном бол үнэхээр хайрлах урлагийн талаар зааварчилгаа биш юм аа. Энэ ном бол хүний нийгэм, хайр хүндлэл, мораль төр тогтох тухай гэсэн суур юм, философийн бүтээл байгаа. Тэгэхээр ягаад заавал энэ цаг үед өнөөдөр бид нар энэ мораль ярьж, ягаад хайр хүндлэл ярьж гэвэл бид сүүлийн нэгэн олон жил их төрөгдөж явсан. Зарим зүйлийг дутуу ойлгосон, зарим дээр андуурсан, онцсон. Гэхдээ одоо энэ бүхэн дээр туршиглаад монголчууд бас нэг оюун санааны хувьд ч гэсэн дараагийн шин төвшөнд шилжих хэрэгтэй болсон гэж үзэж байгаа. Оюун санааны хөвсөлт хийхээс таа гэдэг юм. Тийм, яг зөв. Би бол бид нар мэдээж сүүлийн 25 жил тодорхой дэвшлүүд хийсэн. Тэгтээ тэднийхээ үр дүнд бас нэг ойлгож ухаарад юм чинь бас нэг хувьслаараа явж штэ тий. Тэрэн дээрээ түшиглээд одоо дараагийн үршилтэндээ шилжих болсон гэж хэлж байгаа юм л да. Номын дэлгүүрүүдийн 50-р дээр хэгнэн ярах ихэнх харийн тухай гарын авлагууд хүнд хайрлагдах арга техник гэсэн сэдвээр бичигдсэн байдаг. Харин энэ ном эсрэгээр хүнийг хайрлах арга технологи хэмээх сэдвийг гол цөмөө болгосон. Тэгэхээр энэ ном нь ердийн нэг хайрын онол бос, нийгмийн төрх байдал болон хүний сэтгэл зүйн мөн чанарыг задлан шинжилсэн философийн ном. Хин нэгнийг ямар нэг болцол тавилгүйгээр хайрлаж, бас хүн өөрөө хайраар өөрчлөгдөж, тэр хэрээр нийгэм урагшилдаг юм. Амжилт, нэр хүнд, хөрөнгө мөнгө, эрх мэдэл хүрэхийн тулд бүхнээ зориулдаг атлаа хамгийн ихэр хүсэн хүлээдэг хайрлах урлаг суралцах гэж хичээдэггүй болсон нь хайр өнгөдөж байгаа хэрэг юм. Одоо манай өөрийн дотоодын зах зээл эдийн засгийн маш хямарж байна. Энэ ядуур, ажилгүйд энэ бүх асуултын хариулт бол үнэндээ бас нийгмийн суур асуудалт маань өөрө учир байна гэсэн. Энийг бас нэг харуулад байгаа юм л да. Одоо нэгэнт вирус нян байгаа болвол хизээ нэгэн цаг сэтэрч одоо өвддөг шүү дээ, тий. Яг үнтэй адилхан. Тэгэхээр одоо тэрний эсрэг одоо вакцин гэхүү, тий. Бидний сэтгэлгээний дотор байгаа энэ юун дотор, энэ ойлголт дотор байгаа энэ суур өвчнүүдэд бид нараа эмчлэх одоо ийм л чигтэйгэн том зорилготой энэ ажлыг бас эхлүүлж байна. Мэдээж нэг шиг ном уншаад хүн шууд оюун санааны хөсгөл олно гэж бол байхгүй. А ер нь бол орчуулгын ажлын ажил бол нэгдэлтэй хүнд боловч хүндтэй сайхан үр. За, номн дээр хамгийн гол нь энэ бүтээл бол мэрэгжлийн ном, философийн ном. За, Эрих Фром бол өөрөө одоо нэг одоо хүмүүнлэгийн чиглэлийн маш олон одоо чиглэлээр ингээд судалдаг, бичдэг юм өндөр одоо оюуны юм сэхэтэн хүн байгаа. За, нийгмийн социолог, психоаналитик, философ гэд маш олон чиглэлээр бол өөрөө мэрэгсэн. Тэгэхээр ийм их өндөр түвшний онлын номыг бол мэдээж мэрэгжлийн хүн орчуулах хэрэгтэй. За, энэ утгаараа бол философч доктор Молор Эрдэнэ бид нарт орчуулгын зөвлөхөр ажилласан. А, номыг орчуулах гэд сүлүүд оршуулдаг болсон байна гэж одоо Молор доктор бас их шүүмжилдэг. Энэ одоо яг ямар санаа агуулж байна гэвэл нэгдүгээр мэрэгжлийн ухагтхуунууд байгаа. Мэрэгжлийн ухагтхууныг тухайн мэрэгжлийн хүн л орчуулахгүй бол одоо жирийн нэгэн одоо англи ч юм уу герман хэлтэй хүн орчуулах юм бол өөрийнхөө ойлгосноор тайлбараад юм хар ярианы үгээр орчуулчихдаг л да. Ингэснээрээ тухайн мэрэгжлийн ухагтхууны цаана байгаа одоо онол тэр том томьёолол жинхэнэ одоо утга нь бол алдагддаг, бүрэн алдагддаг. Ингэснээр өөрийнхөө тайлбарлаад хар үгээр орчуулчихдаг учраас хоёрт Монгол хүнд ойлгомжтой болох гэж найруулах гад хит ийм өөрийнхөө бичлэгийн хэлбэр рүү оруулаад ингээд уянгалаа авчдаг.
Тэгэхээр одоо жишээлбэл Эрих Фромын ном бол мэрэгжлийн ном учраас нэг ч илүү үггүй, нэг ч сул үггүй. Уянгалах шаардлагагүй, айгүй цэвэр юм, логикийн юм хатуу хэллэгтэй ном л тоо. Тэгэхээр энэ номн дээр бид нар яг энэ зарчмыг бас барьж ажилласан. За үүн дээр мэдээж Малэр Эрдэнэ доктор чухал үүрэг гүйцэтгэв. Яагаад орчуулах толуу, яагаад заавал өнөөдөр Монголд хэрэгтэй вэ гэдэг асуултанд бол би бас шууд нэг үгээр бол хариулчмааргүй л байна л да. А номыг орчуулах гээд сүүл үед оршуулдаг болсон байна гэж одоо Малэр доктор хэсэг шүүмжилдэг. Номыг бол үнэхээр зоригтойгоор сонгож унших хэрэгтэй. Тэр ер нь сүүлийн үед залуучууд маань бол ном унших гэдэг юм бол байхгүй болчихжээ баг. Одоо нэг технологийн хөгжлөлт байгаа хуулаг техникүүдийг хэрэглэдэг болж өөрөө хэрэгцээтэй шаардлагатай ном энтриг бол цахим хэлбэрээр ашигладаг болж л дээ. А гэвчих нөгөө талаа яг уламжлалт хэлбэр одоо нэг цаасан хэвэл энэ ном маань бол хязгаарч байр сууриа бас тавьж өгөхгүй баха. Тэр ер нь хамгийн анх ер нь яг өөрийн чинь хувьд уншсан уншаад сэтгэлд чинь үлдсэн тийм сэтгэл хангасан ямар ном байна. Энэ дээр бол би арай жоохон өөр бодолтой байна. Жишээлбэл энэ ном маань 4 сарын 3-нд гарснаас хойш анхны хэвлэлтээс 4-5 хоногийн дотор дууссан. Тэ? Тэгэхээр хэдэн жилийн өмнө Бабар Гоник бичсэн байсан л та Монголд бестселлер ном болоо ер нь өсрэл 500% зарагддаг гэд. Тэгээд бид нар бас болгоомжлоод 500% эхлээд хэвлсэн. За 500% ном бол ерөөсөө хэдхэн өдрийн дотор зарагдаа дууссан. Тэгэхээр би залуучуудыг ном уншихгүй байх гэж бол хэлэхгүй. Хэлж үнэхэр чадахгүй. Яг бол энэ бол факт шүү дээ. Номыг бол хэдхэн өдрийн дотор авч чинь хэдэн зуугаар мянгаар нь авч чинь. Тэгэхээр ном бол уншиж чинь. Уншиж эхэлдэг байна. За нөгөө талаас ном унших нэг хэрэг. А уншсан номоо үнэхээр ойлгож яг өөртөө шингээж авах нэг хэрэг. За тэрийг хэрэгжүүлнэ гэхэд бүр дахиад нэг өөр юм болчихдаг тий. Тэгэхээр Эрих Фромыг ойлгохын тулд бол бас философийн тодорхой боловсралтай байж ич яг тэр цаад гүн гүнзгий санааг нь ойлгох тий. Тэгэхээр мэдээж уншигчтайгаа асрах философийн боловсралтай байх гэж шаардж байгаа юм биш. А энэ номыг уншаад өөрийнхөө амьдрал дээр буулгаж бодоод тэгээд энэ номны талаар нийгэмд маш хилцүүлэх хүрнэх хэрэгтэй л дээ. Тэгжээч бид нар яг энэ дотор байгаа тэр философи ойлголтууд хайр гэж юу юм, хүндлэл гэж юу, мораль гэж юу юм. Яа заавал нэг мораль дээр тогтох хэрэгтэй. Энэ бүгдэн дээрээ одоо нэгдмэл ойлголтоо болж ийж бид нар хоорондоо илүү сайн ойлголцох юм байна. За тэгээд бас яг жинхэнэ асуулт бол ямар ном нөлөөлсөн бэ гэдгийгсэн шүү дээ. А Монте Кристо гүн бол бас их нөлөөлсөн. Тэрэн дотор нэг санаа надаа бас их гайхалтай санагдчихсэн. Яагад вэ 19-той залуу 14 жил шоронд зовдөг тий. Тэгтээ тэгж зовоогүй бол тэр хүний амьдрал бол жирийн нэг ус онгоцны ахмадар тусах байсан. Гэтэл хүний амьдрал тохиолж байгаа гай зовлон болвол заавал муу байх албагүй харин хүний гэстэ болт хэрхэн хатагддгийг гэдэг шиг тий. Тэрийг хүн өөрөө зүгээр бас тодорхой хэмжээний аз тохиолдох юм бол яг үнэ. Тэндээс бас тий яг үнэ. Тэндэр маш их суралцаж дараа дараагийн амьдралын дараагийн алхамдаа бараг гişүүр олгож ашиглаж болохоор байгаа хгүй. Тэр санаа бол намайг бас их эргүүлсэн. Тэгээд юм болгонд амархан сэтгэлээр бол үндгүү маань бас Монте Кристо гүнг их уншдаг байсан. Баян л уншдаг байсан. Тэгээд тэр бас нөлөөсөн болов уу гэж бодтiin. Үрд үнтэй унших аргыг хүн яаж сурах вэ? Магадгүй зөвхөн тааралдсан ном болгоныг уншаад байх юм бол өөртөө хогийн тант эсгэл юм болох байх л та. Хайрлах урлаг ном анх хэвлэгдсэн 1950-ад он бол дэлхийн 2-р дайны дараа улс орнуудын эдийн засаг сэргэж байх үед Америкийн нэгдсэн улс Европод хүн амын тодорхой хувийн материалын сонирхолд хит автан эгоист үзэлтэнгүүд нийгэмд голлох байр суурь эзэлж байсан гэдэг. Харамсалтай нь өнөөдөр Монголд ямар ч онол бодлого алсын хараагүйгээр капитализмыг хэлбэртэн хуулсан нь 1950-ад оны Америкийн нэгмэс тутахааргүй үйл явдал өрнөж үндсэн хуулиараа тоогсон хүмүүнлэг иргэний нийгэм маань эдийн засаг төвтэй нийгэм очиход мөнгөтэй хүчтэй хэсэг нийгмийн баялагийн хэсэг бүлгээрээ захиран зарцуулж байгаа шударга бус үйлдэлүүд байгаа 1950-ад оны Америк Европын нийгмийн тусгал болоод байна гэдгийг энэхүү номыг уншсанаар та бүхэн ойлгох болно.
одоо ингээд бид нар бас харж байна энэ номын дэлгүүр дотор хэдэн зуун мянган ном байна тий. Энийг одоо эхнээс нь аваад уншина гэвэл одоо утгагүй тий, мэдээж утгагүй. Тэгэхээр мэдээж хүн болгонд өөрийн амьдралын зорилго байгаа. Тэгээд дуртай амьнууд байгаа. За тэгээд бас санхүүгийн бололцоо цаг цав гээд маш олон хязгаарлалтууд байгаа шүү дээ. Миний хувьд бол хэдийгээр би одоо герман төгсөн эдийн засагч гэж яач гэлээ. Би бол нэг мэрэгжил эзэмшээд ирсэн. Миний өөрөө найз нөхдийн хүрээгээд хязгаарлагдмал өдөрт би 1000 хүнтэй уулзах чадахгүй шүү дээ тий. Тэгэхээр өөрийн нэг орчиндөө хүн ингээд дасчдаг. Тэгээ тэрийгээрээ хорон ертөнцийг төсөөлөд итгэл та. Ингээд нэг аквариум дотор орчиж байгаа хгүй тий өөрийн. Тэгэхээр эннээс гарах илүү одоо хүрээгээ тэлэхэд бол философи маш чухал. Яагаад гэвэл философи бол одоо бид нэр ингээд өдөр тутмын амьдралын үнэхээр суурлуу үндэс рүү орч чаддаг л да. Тэгээд үндэс рүү орч чаддаад үнэхээр тийм бодлын эрхчлөнд хүрэхэд бол одоо маш чухал. Тэгэхээр би бол одоо яг энэ философийн номнууд их сайн уншаасаа. Гэхдээ оригинал их цохол хэрэв орчуулгын ном унших хэрэгтэй бол үнэхээр мэрэгжлийн төвшөнд орчуулсан ном оршуулаагүй тий орчуулсан номыг уншаасаа гэж зөвлөх байна. Монголд яг оршуулаагүй орчуулсан яг философийн чиглэлийн ямар бүтээлүүд байна? Яг тийм оршуулдгүй орчуулдаг ямар зохиолчд вэ? Орчуулагчд. За би нэгдүгээрт нь бүх философичдыг ч юм уу бүх орчуулагчдыг нэг бүрчлэн таниад тэгээд тэр хүмүүст одоо би шүүмжлэхийг ол мэдээж хүсэхгүй байна. Яагад вэ би бүгдийг ингэж одоо мэрэгжлийн төвшөнд хянаад байдаг ч бас хүн бол биш. Тэгэхээр мэрэгжлийн номыг мэрэгжлийн төвшөнд орчуулж чадна гэдэг хүн бол мэрэгжлийн хүн байх хэвээр. А жишээлбэл философийн номыг орчуулж байгаа хүн бол яг тухайн хэл дээр нь одоо англ, франц, япон ч юм уу, герман тий. Тэр хэлийг нь эзэмшээ тэр хэл дээр нь тухайн оронд боловсрал эзэмшсэн хүн байх хэвээр гэж бодож байна. Яг философийн боловсрал эзэмшсэн болж өгвөл бакалавр, магистрас дээшээ тий. Тэгэхээр яг миний хувийн туршлагаас бол Малер Эрдэн доктор яг германд философийн доктор. За Европт топ тэргүүний одоо 3 4-т ордог ийм их сургуульд докторийн зэрэг хамгаалсан учраас би бол тэр хүний мэрэгжлийн одоо чадварт бас ихтгэл үзүүлж байна. Хайрлах урлаг анх 56 онд тийм хэрэгжснээс хойш одоо өнөөдрийн хүртэл бол дэлхийн 40-аар оронд орчуулагдсан тийм. Тэгэхээр ер нь тухайн оронд орчуулагдаад одоо жишээлбэл Америкт, Оросд, Японд тийм орчуулагдсан даруйдаа тухайн орны хүмүүсийн сэтгэлгээнд хэр өвсөл өөрчлөлтийг авчирч байсан бол ингээд 20 дугаар дан дууснаас 10 хэдэн жилийн дараа шүү дээ. Тэгэхээр тэр үед бол эдийн засаг сэргсэн, хүмүүсийн хэрэглээ нэмэгдсэн, амьдрал бол нэг юм сайжирсан юм уу байсан. За яг энэ үед бол хүмүүс маш хэрэглээнд анхаарч эхэлсэн тий. Одоо материалын зүйлс хуримтлуулах, одоо шопинг хийх, эмгтээчүүд бол гутал хувцс, эрчүүд нь машин морь одоо юу гэдэг хөөрөг одоо юу гэдэг монголоор бол тий. Ингээд материалын талтай их анхаарч тэндээс аз жаргалыг хайдаг болсон. За мэдээж Эрих Фромын хувьд, философич хүний хувьд, нийгмийн социологч, сэтгэл зүйч хүний хувьд бол тэрийг бол яг мэрэгжлийн шүмжтэй нүдээр хараад тухайн нийгмээ одоо хэрэглээний капитализмыг бол шүмжилж битсэн ма. Хүмүүс минь одоо ингэж хэрэглээнд эд зүйлс, материалын зүйлс хит анхаарад яг өөрийнхөө мөн чанар, хүн байхын утга учраа бас алдаад байна шүү дээ гэсэн. Яг энийг одоо мэрэгжлийн хүний хувьд гаргалгааг нь маш сайн гаргаж ирсэн байна. Тэгэхээр өнөөдөр мэдээж нэвтрүүлгийн цаг хязгаартай юм чинь би одоо номыг нэг бүрчлэн тайлбарлаад эсвэл ингээд уншаад авах мэдээж утгагүй. Ер нь бол уншигчт маань яагаад энэ ном Монголд ч гэсэн яг өнөөдөр те ийм хэрэглэлт хэрэгцээтэй байна уу? Яагаад одоо өчнөө жил 56 оноос хойш хэдэн 10 жил өнгөрсөн байх уу те? Яагаад энэ ном одоо хуучраагүй? Яагаад монгол хэлэн дээр ингэж дахин орчуулагдж байна? Яагаад ийм шин саргаг байна вэ гэхлээр миний бодлоор үнэхээр өнөөдрийн нийгмийн асуудлыг яг хүндсэн. Энэ номыг сонгож орчуулахдаа ч гэсэн маш олон номнууд дундаас яг энэ манад таарах яг хэрэгтэй ном мөн байна гэж бас сонголт асуух оновчтой болсон юм болов уу гэж би харж байна. Тэмч учраас бас уншигчт маань
ийм сайхан хүлээж авч байгаа гэж харж байна л да. Магадгүй 56 онд тэр үед бол хүмүүсийн сэтгэлгээ бол илүү тийм материалдык зүйл рүүгээ хандчихсан. Тэр үед ингэж болохгүй шүү хүмүүсээ, энэ материалдык зүйлд хит анхаарах, хит шунанд дурлах нь бол буруу зүйл юм а гэдгийг ярьж бичиж эхэлсэн. Магадгүй тэр үед нийгэмтэйгээ их тийм зөрчилдөж буруу шагдж байсан болов. Альч нийгэмд ер нь хаасаагүй баруун болон зүүн үзэлтнүүд гэж байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр зүүн үзэлтнүүд бол илүү социал хүн талаа илүүх анхаардаг. А тэр утгаараа бол Эрик Фром ийм социал үзэлтэй хүмүүсээс бол их дэмжлэг авчихсан л да. Тэгээд Америк ч гэсэн одоо хоёр намын тогтолцоотой, тийм. Тэгэхээр Эрик Фромын ном бол шүүмжилт мөлөө хүрсэн. А тэгтээ бас хүмүүс их сайн хүрч чадсан. А тэгээд бас сонирхолтой нь саяхан хэдхэн жилийн өмнө бас урд хөршөд хятадд бас энэ ном орчуулагдаад бас их амжилт олсон гэж би сонссон. Тэгэхээр яг энэ одоо хэрэглээний капитализм ид цэцгэлж байгаа үед болов энэ ном маш хэрэгтэй нэгэн төрлийн одоо вакцин бол чадна. Хүн хүнээрээ үлдэх хит хэрэглээнд шунах юм болгоныг одоо хэрэглэгчийн нүдээр харах те хайр дурлалыг хүртэл одоо эд бараа шиг үзэх те хүн хүнээ одоо хүн гэдэг утгаар нь эсвэл хэрэглэгч эсвэл сонгогч эсвэл одоо ажилчин ч гэдэг юм ингэж одоо нийгмийн дүрд оруулж хараад байгаа те энэ бүхнээсээ бас нэг энэ бүх буруу зөрүү ойлголтын төрөгдлүүдээсээ салхад бас их чухал юм болов уу гэж харж байна л да. Ер нь залуучууд маань энэ номоос юуг хамгийн түрүүнд юуг олж аваасаа юуг олж авахын тулд энэ номыг яаж унших юм бэ? Аргачлал байгаа философийн ялангуяа философи сэтгэлгээний юм ийм бол зүгээр нэг уран зохиолын ном уншиж байгаа юм шиг ингээд уншаад өнгөрөхгүй л байна. Энэ бол уран зохиолын ном биш. Өөрийгөө талент харж ийн гэж бодоод унших юм бол тэр хүнд заавал нэг юм үлдэнэ. Яг тэгвэл ном бол үнэхээр мэрэгчлийн ном, үнэхээр сайн ном, классик. Энэ бол одоо философи ч юм уу, психологийн мэрэгчлийн хүмүүс, социологийн мэрэгчлийн хүмүүс заавал хичээлийн програмд нь байдаг юм, үздэг юм, классик ном байхгүй. Тэгэхээр энэ номыг уншихтаа хамгийн энгийнээс эхлэхэд бусдын хайр гэсэн хэсгийг уншихтаа би бусдыг яаж хайрлаж байна? А бусад хүмүүс намайг яаж хайрлаж байна гэж уншвал шал өөр, тий? Эсвэл эхийн хайр ч юм уу, ээж минь намайг яаж хайрладаг? Би ээжийг яаж хайрладаг вүлээ? Аавын хайр гэхэд би аавтайгаа ямар харьцаатай байлаа гэл ингэж унших юм бол хүн огт өөрөөр тусна л та. Энэ бол ерөөсөө ингээд өөрийгөө талент харж ийн гэж бодоол уншвал илүү одоо өгөөчтэй авах гэж би зөвлөх байна. Жишээлбэл номнэр бас яг психологийн талаас нь тайлбарсан маа л та. Хүүхэд одоо эхийнхээ мөмнөөс гараад эхээсээ хамааралгүй болоод өөрөө бие дааж явж сураад за хөлд ороод ингийн цагт эцэг хүн хүүхдээ хөтлөөд амьдралд хөтлөж оруулах хэрэгтэй. Одоо морь унахыг заадаг ч юм уу тий. Хамт тоглох, хорвоо ертөнцийнтэй танилцуулах, ингэж хөтлөж амьдралд оруулдаг хүн нэг юм байна л та. Тэгэхээр энэ номыг одоо ингээд намаа яриад эхлэхээс өмнө одоо ерөнхийдөө ингээд бадсчил жоохон амсуулах байдлаар л яриул сонирхолтой ах гэж байна. Гэх мэтчлэн яг ингээд өөр дээрээ буулгаж оншил их үр дүнтэй дээ. Яг ингээд хүн хүнийг хайрлах гэдэг асуудал яг энэ номон дээр тусгаж байгаа нэгцүүл агуулгууд бол манай монголчуудын сэтгэлгээний эртний сэтгэлгээнд бол бас байсан. Би одоо жишээл хөдөө очиод амьдарч чадахгүй тэр ахуй ч надаас аяг холдсон байхгүй өнөөгийн монгол хүмүүстэй. Тэгэхээр бас үүнийгээ дагаад манай энэ зүрцсэн үг ч юм уу те үг уламжлал маань өөрөө бас нэг шинчлэгдэх хэрэгтэй болж байгаа. Хайрын дотроо хална гадна гэдэг үгийг зарим хүмүүс их буруу ойлгосон байна гэж харж байгаа. Ялангуяа сүүлийн үед одоо гэр бүлийн хүрээнд гарч байгаа хүчирхийллийн хэрэгүүд их сэтгэл эмзэглүүлж байна. Энэ номыг орчуулж авах үед ялангуяа тэр нэг залуухан хос хүүхдэд задад алдсан. Тэр нэг нялх амтныг те жоох охиныг маш харамсалтай. Би энэ номыг улам их яарч орчуулсан тэр охин шиг дахин олон хүүхд бити охироосоо гэж бодод. Улам их яарч орчуулсан. Надад их ирчүүч өгсөн. Нөгөө талаас бас дарамт байсан, сэтгэлийн дарамт. Тэгэхээр бол би одоо орчин үеийн эцэг эхүүд үнэхээр дотроо хайртай юм бол гаднаа ч гэсэн хайрлаасаа хүүхдээ инхрийлж зүг өсгөөсөө хүмүүжүүлээсэ гэж маш их хүсэж байна. Тэр утгаараа ч гэсэн миний зүгээс хийж чадах юм бол би гудамжинд яваа хүн болгон тайлбарлахын оронд
би өөрийнхөө чадах юмыг хийсэн. Энэ бол энэ номын орчуулгыг бид нар чадах чинээгээрээ сайн төвшөнд хийж орчуул дуусгасан, хэвлүүлсэн. За одоо ингээд Монгол орон даяар түгээх ажлаа хийж байгаа. Манай Mind Sun гэд Mind Club Мон Содөр хэвлэлийн газар Мал Эрдэнэ доктор ингээд гурван тал хамтраад бид нар номын одоо хэвлэлт алганаас тодорхой хувийг санд хуримтлуулаад ингээд олон нийтэд түгээх юм сайн гэгэрлийн ажилд зарцуулах юм. Тэгэхээр сүүлийн хэвлэлтээс одоо бид нар 150 ширхэг номыг 21 аймагт түгээж бүх номын сангуудад бэлгэлж байгаа. Энэ бол бид нар энэ зүгээс бас олон түмэндээ өгж байгаа бас нэг хайраа илэрхийлж байгаа нэг хэлбэр гэж бодож байна тийм. Ингээд эцэг эхчүүд хүүхдээ битгий халтайгаар хайрласаа, хайртайгаар хайрласаа тийм эцэгхийн хайрыг бас өнөө цаг зөв ойлгосоо гэсэн ийм их бас хүсэл, ийм дуудлага бас байна л да. Орчуулагч хүн гэхээр л өдөр шөнөгүй л ном орчуулаад суух хүн л автаа. Төлөө цагаараа нэг амралтын өдрөөр ном уншихтаа ямар номыг яг мэрэгжлийн ном гэхээс илүү тэр уран зохиолын гэх юм уу те ямар чиглэлийн ном унших дуртай вэ? Хамгийн сүүлд уншсан ном гэх юм бол миний хувьд бол би хувийн хөшөлт ажилладаг. Тэгэхээр хувийн хөшөлт ажиллана, компани бизнесийн ажил гэдэг бол бас цаг зав муутай, мас өндөр ачаалттай зарим үед бол. Тэгэхээр тэр бол миний яг үндсэн одоо хоолоо залгуулдаг яг үндсэн ажил гэж болно. А тэгвэл миний үнэхээр бас нэг чөлөө цагаараа хийдэг ажил бол ийм философи, эдийн засгийн мэрэгжлийн номнууд уншдаг. За уншсанаа би бас нэг хүнд хүргэмээр санагддаг. Ингээд ялтчгүй ингээд орчуулгын ажил руу өөрөө ийм органик хэлбрээр орчиж байгаа юм л та. Тэгэхээр яг энэ нийгмийн олон нийтийн боловсролын ажил, соён гэгэрлийн ажил бол миний яг одоо чөлөө цагаараа хийдэг. Яг хобби, миний дуртай ажил. Би энэ ажлыг хийснээрээ ядардгүй, харин ч амардаг. Дараагийн төлөвлөсөн ямар ном бүтээл өөрөө авцуулахаар бэлтгэл ажил хийж гэнэ эсвэл дараагийн номын судалгаа, сонголтын ажлууд. Энэ ном маань одоо бестселлер болоод явж байна. Тэгээд 21 аймаг түгээлээ. За ингээд уншигчт маань ямар хөө хүлээж авах нь вэ? Тэгээд хэр их ойлголцох уу, хэр их сонирхол авах уу? Эн дээрээс бид нар харж ийч дараагийн номоо сонгоно. А гэхдээ бас нэгэнт бас уншигчдгээ зориулж байгаа юм чинь уншигчт нь ямар хүлээж авах нь, хэр их ойлгох нь, ямар хуу реакцлах нь тий. Тэрнээс бас хамаарч дараагийн үйл ажиллуудаа хийн л дээ. Хайрлах урлаг ном анх бичигдснээс хойш 60 гаруй жил өнгөрсөн хэдий ч одоо ч үнцэн агуулга алдаагүй. Харин ч өнөө үед хүчрхийлэл, үл итгэлцэл, стресс, депресс зэрэг нийгмийн шинжтэй олон том асуудал бий болж биднээс хар улан бүр алсран оцсоор байгаа өнөөгийн Монголд харин ч одоо л унших ёстой үнцэнтэй ном юм. Тэгээд шүүнтэй энэ зэрэгц философийн ном өнөөдөр хараахан Монголд алгал байна. Тэгэхээр ном бол хүн төрөлхтний мэдлэг бол шахагтшгүй их том ундраг. Зөвхөн философийн гэхэд 2500 жилийн одоо асар их том одоо түүх байна, тэнд асар их том баялаг байна. Тэндээс яг алийн гэдэг бол яг мэдээж уншигчтаас мөн өөртөөс нь хамаарна. Философийн сэтгэлгээний номыг уншиж оюун ухаантай цэнэг өгөх амьдралдаа хөвшил болгосноор хүн яаж хувьсан өөрчлөгддөг, өөрчлөгдөх боломж болцоо байгаа талаар залуучуудаа хандаад нэг зөвлөгөө өгөөч. За миний хувьд бол өөрийн хувийн туршлагаас хэлэхэд мэдээж би бас баруун боловсрол эзэмсэн хүн ч гэлээ яг нэг мэрэгчлэг л эзэмшээд ирсэн байдаг хгүй. Тэгэхээр ерөнхий боловсрол гэдэг бол зөвхөн одоо нэг инженерийн ч юм уу эдийн засгийн хуульчийн мэрэгжил эзэмшихээс бол төсөөр юм аа. Тэгэхээр ерөнхий боловсрол гэж юу гэдэг юм бэ гэдэг асуултыг эхлээд өөртөө тавих хэрэгтэй тий. Ингийн тулд мэдээж хүнд бас бодох чадвар хэрэгтэй. Юмыг өөрийнхоороо бодож сурах бодлын эрхчлэн төрхийн тулд үнэхээр эхлээд философт хэрэгтэй байгаа. Тэгэхээр миний хувьд бол зөвлөхөд энэ би хинбэ гэд тиймгүй л хідэн бивэ гэд номноос эхлүүл тун зүгээр. Тэгээд энэ номны дараагаар энэ Эрих Фромийн Хайрлах урлаг гэд номыг уншвал бас их оновчтой ах болоо гэж би зөвлөх юмаа. Баярлалаа. Ингээд бүрдчин болоод танабагийн хамт олонд цаас тахын орчуулгын бүтээлийн ажилч намжилт төсөө та бүгдийг номын цагаан буюу ивэж гэж явах болтугай дараа дараадаа хөшөө олсон сонирхолтой бүтээлүүдийг эхлэлтээрээ буулгаж залуучуудынхаа ном уншдаг, номонд дурлагсдынхаа
оюуны цангаг гаргаж явах тухай гэж хэлсэн яа. За танайхан ч гэсэн маш өндөр амжилтыг хүсье. Тэгээд хүмүүс ингээд номыг зөвхөн ингээд уншаад орхих биш. Номны талаар ярилцах. За тэгээд амьдралдаа хэрэгжүүлэх нь бас түүнээс илүү чухал юм шүү. Энэ чиглэлээр бас ажиллаж хаад бол маш их талархалтай байна. За. За урьсан дарилга. Номын өргөнд нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энэ дөрөвд өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочноор Эрих Фромийн Хайрлах хурлаг номын орчуулагч Баяр Цэцэг оролцлоо. Тэгэхээр өнөөдөр бид нар нийгэмдээ дор гүрний амин хувиа хичээсэн бэртгэгчийн үзэлтэй байх биш. Нэгнийг хайрлаж, хүндэлж, бусдыг хайрлаж, бусдаар хайрлуулж ингэснээр нийгэмд төлөвшил зөв ёс зүй тогтох юмаа гэдгийг энэ номноос үзэх та бүхэн маань олж авах уха. Ингээд дараагийн дугаараар уулзлаа. Баяртай. Өөрсдөө хөдөс, дайлан бүмсдэг, үр хүүхдээ нэхийд өлгийддэг, номон торгоор барин тэглэж, бурхан дээрээ нзардаг, Монгол төмний минь заншил, агваа гайхамшиг.